За энэ хууль орж ирж байна. За Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр алсын хараа 2020-50 гэдэг хөтөлбөрүүдэд тусцсан энэ ажил орж ирж байгаа бол их баяртай байгаа. Ард хүмүүс бол энийг хүлээж байгаа. Энэ бол бизнесийн орчныг сайжруулах шударгаас тогтоох чиглэлд бол одоогийн сонсож байгаа байдлаар бол яваад байгаа шиг байна. Олон нийтийн хувьцаатай болон жинхэнэ ард түмний банк болно. За 1% эзэмшигч нь бол 20-с илүүгүй одоо байна гэх мэт энэ залтууд ороод ирсэн байна. Бид нар энийг хийж чадахгүй болох юм бол энэ хідэн банкныхаа дарамтнаас гарч чадахгүй. Хамгийн одоо бүр нийтэд ил байгаа жишээг бид нар бүгдээрээ мэдчихэ. Эрдэнтийн 49%-ийн хувьчлал тэр лоувер одоо буцааж авахгүй ч хэдэн жил энтэй үзэж тарж байна. Дараачийн лоуверыг одоо бас манай энэ их хурлын гишүүд дархнаа сонгогдсон гишүүд одоо санаачлаад явж байна. Энэ дархны хард төмөрлөгийн үйлдвэрийн концессийн гэрээ тэрэнд орж ирж байгаа санхүүжилттэй холбоотой асуудал ингээд энэ бол банкуд бүр засаг замбраагаа алдаад аварж байгаагийн хэлбэр багхгүй юу. Өөрөөр хэлвэл хадгаламж эзэмшигчдийн мөнгөөр хууль бусаар бизнес хийж энэ одоо бүх бизнесийн салбаруудыг эзэлж хагаад сүүлдээ одоо ингээд ард түмнийг тэжээдэг хэдэн үйлдвэрүүдийг нь одоо эдэж уугаа дуусгах руу орж байгаа байхгүй. Тэгэхээр энэ өөрчлөлтүүд хийгдээд одоо энэ банкуудын давралыг одоо дарж чадах уу? Хууль бус бизнес хийдэг энэ боломжийг нь ер нь одоо яаж хаасан бэ энэ хуулинд? Энэ одоо 20% болгоод тэгээд энэ олон нийтийн хувьцаатай болгоод хангалттай гэж үзэж байгаа юу? Ажлын хэсгээс энэ асуултыг асууя. За баярлалаа. Хэнийг явуулах вэ? Амар төвшин гэж явуулна. За, Ганнибал ямар төвшин гэж? За, дандын нэм гишүүний асуултанд хариулъя. Ер нь бол зарчмын хувьд өөрөө чи хэлж байгаа гол одоо санал утгатай нь бол ажлын хэсгээр бидний ч гэсэн бол нийлсэн. Ер нь банкуудын эзэмшлийн төвлөрлийг бууруулах нь их чухал. Энэ бол засаглалыг сайжруулна. Засаглалыг сайжруулснаас ил тод болно. Жишээлбэл одоо банкны тухай хуулийн нэмэлт өөрчлөлтийн 6 дугаар зүйл дээр бол үйл хууль заасан үйл ажиллагааг нь бол маш тодорхой болгосон байгаа. Хууль заасан үйл ажиллагаанаас бусад үйл ажиллагаа явуулахын бол хоригдсан. Дээрээс нь Монгол банкны авч хэрэгжүүлэх санкцууд нь илүү хатуу болсон байгаа. Бүр эцсийн байдлаар хэрвээ энэ хуулийн заалтыг зөрчсөн хувьцаа эзэмшигч байвал тэр хувьцаа эзэмшигчийн эзэмшсэн хувьцаагаа хөрөнгөөс нь хасаж тооцож сандлын ирэхгүй болгож ноогдол ашиг авахгүй байх хүртэл тийм арга хэмжээ авах боломжтой болж тэгснээр одоо арилжааны банкуудын зөвхөн л одоо арилжааны банкны үйл ажиллагаа явуулна бусад банк санхүүтэй холбоогүй бизнес үйл ажиллагаа руу орох боломжгүй болох тийм одоо хатуу илүү хатуу тодорхой зүйл заалтаа болж байгаа маа. Ганбатар гэж юм. Жамлын Ганбатар. За, дамжны гишүүний тэр харж байгаа зөвлөдөө засгийн газрын мөрийн хөтөлбөрт 4 жилийн хөтөлбөрч суусан чи таваар батлсан баха тий. Тэгээд 20-50 гэдэг хөтөлбөрч суусан одоо зарим намуудын мөрийн хөтөлбөрч гэсэн суусан заавал хийх ёстой л ажил гэж харж байгаа. Зүгээр манай бас олон сонгогдсон гишүүд байнгын орооны хурал дээр хэлжээ л д энэ хүртэл явчихна гэдэг нь үнэхээр бас өмнө нь бид нар бас 2008 2012 онуудад хийх гэж чадаагүй маа. Энэ хүртэл явсан нь бас сайн шат та. Тэг зөв чиглэлээр нь зөв хаваад явараа л гэсэн ийм одоо сургаал их юм уу юу хэлж ийсэн. Тэг би бол одоо өмнөр нь бас одоо энэ асуудлууд зөндөө яригдчихсэнийг бол сонсч ийсэн мэдж ийсэн. Бидний одоо 16-аас 20 оны хооронд ч гэсэн энэ асуудлууд одоо банк одоо өөрийнхөө тэг олж байгаа ашигаар өөр бизнесүүд хийгээд уул нь бол хуулиар хоригдсон шүү дээ. Гэтэл ийм зүйлүүд рүү ороод одоо өөр хүмүүст боломж олохгүй байгаа зүйлүүд ч байгаа. Энэ ч гэсэн энэ 20% болох гэж байгаа горил зорилтонд нөлөөлж байгаа. Энэ асуудлыг таны харж байгаагаар одоо адилах нь нөлөөлж байгаа гэдэг хэлий. Хамгийн гол нь ил тод тунгалаг болно. Тэ одоо 20-с дэш хувьцаа эзэмшигч нэг хүн дээр төвлөрөхгүй учраас ил тод тунгалаг болно. Дотоод алчрал нэмэгдэнэ. Тэ өрнгийн бийж дээр хувьцаагаа зөв хэмжээг нь зарах болно. Нээлттэй компани болно. Энэ бүх зүйлүүд олон зүйлийн эхлэл болно гэдэгт итгэж байгаа.
их хурал одоо хяналт тавьж Монгол банк ч гэсэн энэ тал дээр тодорхой журмуудыг гаргаж ажиллах ёстой гэж үзэж байгаа. Баярлалаа. Хууль санаачилгач Батмөр гүшүүн талаар их ярьсан л да. Өнгөрсөн волонтер өдөр ингэж ярьж байгаа санаачилсан. За одоо Мөнхөөгийн ойн ч гүшүүн асуулсан.